Захидал. Цаасан дээр бичсэн шүлэг минь үүлэн дээр тодорч харагдах болов. Цагаасаа гэрт ботсон ижээ минь үүнийг олж унших болов. Диваажингийн тэр цэцэрлэгт захидал илгээж болтгоо. Дээлийнх нь ингэрт эрхлэхдээ хэлж чадаагүй үгсээ дэвтрийн хуудсанд багтаагаад илгээж үзвэл очих болов. Өмсөөд үлдээсэн дээлнийх нь үнэр нь нарилаагүй хорвоод өрмөн гэж өмөлзөн санах ижим нэзгүй даанч удлаа. Хэлхээ хэлхээ өдрүүдийн дундуур хэлгсэн гэсэн үгс цээжинд нь чихэлцээр зөндөн олон үгс нь нулимс болон гадагшиллаач зүрхийг нь жиндээсэн гуниг тавирч өгөхгүй утлаа. Нулимс ойрхон ухаарлыг нуурлуулж үлдээсэн ижээгээ хамтал тэрч уйдтал үнсэж хайртай гэдэг үгийг тарин шиг олон хэлгсэн. Инээд нулимс хэлгсэн уртаас урт энэ захидлыг ижээ минь олж уншаад инээмсэглээсэ. Цаасан дээр бичсэн шүлэг минь үүлэн дээр тодорч харагдах болов. Цагаасан эрт бутсан ижээ минь үүнийг олж унших болов.